сайн байцгаана уу? За, энэ удаа бид нэр 52 дугаарын шалгалт 2 дугаар хичээл рүү орж байна. За, бид нэр 2 дугаар хичээлээрээ сонс шалгалтын 7-оос 10 дугаар асуултуудыг цогтой хийцгэх байна. Мөн унш шалгалтын 34-оос 39 дугаар асуултыг цогтой явуулга. За, сонсох шалгалт болохоор энэ тухайн харилцаан ярэ хаана өрнөж байгааг зөв тодорхойлох. 34-оос 39 болохоор ер нь текстийн ерөнхий агуулгыг хэрхэн ойлгож байна. Холбоо нөхцөл энэ бусад өгүүлбэрийн гишүүд өгүүлбэрийн гишүүдийг хэрхэн зөв хэрэглэж чадж байна гэдэг мэдлийг биднээс шаардна. За, тэгээд одоо цогтой хамтдаа үздцгээе.여기는 어디입니까? 보기와 같이 알맞은 것을 고르십시오. 보기. 내일까지 숙제를 꼭 내세요. 네, 선생님. 자, 선수 시작할 때 어디로 주면? 자, 이 노트에 선수 시작할 때 7-оос 10 дугаар асуултыг асуултанд хариулах хэрэгтэй байгаа. 7-оос 10 дугаар асуулт болохоор энэ харилцан ярэ хаана өрнөж байгаа тухай зөв хариултыг олох ийм даалгавартай асуултууд байдаг. За, тэгэхээр эхлээд бид нэр загварыг нь үздэг тийм ээ. Загварыг үздэг. За, загвар дээр нь болохоор нэлгэж сүвчээрэг үг нээсэё. Маргааш ихэд даалгавар яг өгөөрэй гэж тийм маргааш их даалгавраа яг өгөөрэй. Заавал өгөөрэй гэж. Нэ зонсэний. За, багшаа гэсэн. За, ийм харилцан яриа гарсан. За, тэгэхээр энэ харилцан яриа хаана өрнөж болох вэ гэж. Эхнийх нь нэгдүгээрт нь квэш хичээлийн танхим, хоёрт нь гуан, нис хонгоцны бодол гэж. Гуравт нь каге, дэлгүүр, дөрөвт нь бёнгон. За, имлэг. За, ийм үгнүүд орж ирж байна, тийм ээ. Тэгэхээр мэдээж багс сурагчийн хооронд даалгавраа өгөөрэй, аваарай гэсэн энэ харилцан яриа болохоор хичээлийн танхимд өрнөх ийм харилцан яриа юм аа гэд зөв хариулт нь нэг байх нэ гэж. 7번. 서울역으로 가주세요. 네, 알겠습니다. 자, 7번. 서울로 오르세요. 서울역으로 가주세요. 서울 보드로, 티미? 서울이 미트로니 보드로 옆쪽에 오. 네, 알겠습니다. 자, 알겠습니다. 자, 이 말씀이라 그랬어, 티미? 이거는 택시, 택시. 하여튼 기차, 갈트릭, 고르튼 비행기, 니스콘코츠, 도로튼 지하철, 미트로. 자, 이인도로 미대지. 티셔츠 явж өгөөрэ гэт ингээд хэлж байгаа зүйл бол таксинд өрнөж болох харилцсан юм ярэ юм а гэж тийм ээ. Тэгэхээр хариулт нь такси буюу нэгдүгээр хариулт байх нэ. За, бид нэр нийтийн дээврийн хэрэгслийг сайн мэдж байгаа. Такси, кича. Кича гэдэг гал дээр хэлдэг тийм ээ. Пенги, чиачар гэдэг маань метро, пэ гэдэг маань усан онгоц гэсэн юм нийтийн дээврийн хэрэгслүүд гарч ирж байна. 8번. 어떤 걸로 드릴까요? 저 딸기 케이크 주세요. 자, эхлээд эрэхтэн асууж байна, тийм ээ. 어떤 걸로 드릴까요? 그치? 어떤 걸로 드릴까요? 야머 주일에 그게 야머 요머 그게 그치? 오늘 유아회 그속 유아회. 아, 그래서 저 딸기 케이크 주세요. 들 구제일증이 별로 어거치. тэр гүзэлцгний бялууг өгөөрэй гэсэн. За, ийм харилцан яриа гарсан. За, энэ харилцан яриа хаана өрнөж болох вэ гэхээр нэгдүгээрт нь өнэн банк, хоёрдугаарт нь банк жиб төлөх талхны дэлгүүр, гуравдугаарт нь чонгюжан автобусны буудал, дөрөв сетаксо угаалгын газар. За, бид нэр мэдээж кейк гэсэн үг гарсан байгаа тийм үү? Кейк өгөөрэй. Тэр гүзэлцгний бялууг өгөөрэй гэсэн үг байгаа учраас энэ харилцан яриа талхны дэлгүүр уу юу? Банк жиб. Энэ 2 дугаар асуулт нь зөв байх нэ. 2 дугаар хариулт нь зөв болж орж ирэх нэ гэж. За, жуда гэдэг нь өгөх байгаа. За, дрида гэдэг маань өгөх, барих гэсэн. Энэ жуда гэдгийн өгөх гэдэг үгийн хүндэтгэлийн хэлбэр байх нэ. 9번. 이 소포 미국에 보내고 싶은데요.
안에 뭐가 들어있어요? 이 소포 미국에 보내고 싶은데요. 인일겜직 아메리카로 요올학스이마. 인일겜직 아메리카로 요올학스이마. 안에 뭐가 들어있어요? 도트론 유어가 인베이지. 이게 수치인 팀에. 자, 이미호 할지에라 할로 그리고 극장, 티아트르. 하여튼 식당, 관즈. 그리고 미술관. 우츠글링긴 댕금. 그리고 우체국, 쇼등. 자, 일게임직 수국과가 아몬 도트론 유어가 гэдгийг нь яхалцгаа учраас энэ харилцаа ярэ шууданд өргөнжүүлэх харилцаа ярэ байна гэж дөрөвдүгээр хариулт нь зөв хариулт байна тийм үү. За бид нэр урд өмнө нь гуу шипта гэдэг энэ туслахгүйгийн тухай бол үздсэн байгаа. Тэгэхээр 47 дугаар шалгалтын 2 дугаар хичээлээс бас тодруулж үзэж болно. Тэгэхээр супу и супрул мигуге бонёго шипэндэ энэ илгэмжиг Америк руу явуулах гэсэн юм. Түнжаангал мандруу шипта данс нийлэх гэсэн юм байна. Энэ хүсэл зориг илэрхийлсэн юм, баймждах илэрхийлдэг юм туслах үг байна. 10번. 요리책은 어디에 있어요? 2층에 있습니다. 손님. 자, 다르게는 요리책은 어디에 있어요? 허슨의 놈 한우가 인베이지 아소죠. 2층에 있습니다. 손님 기침 때문. 허일 다섯 와가 손님 기득은 우울질 기침 속 때문. 자, 그래서 야무른 데는 우울질에 대해서 어쩌죠? 너무 해지가인 분, 너무 해지가인 분. 아, 자, 지금처럼 허일 다섯 와가 같은 게 자, 지금 때문. 자, 그래서 흔히는 약국 이민상 기침. 허일 좀 서점 남인들 오르. 오르튼 사진관 길들어오친 내가 잘 때문. 오르튼 운동장 비인 대면인 달. 자, 비트너 데이트니 하릴지 예린 요리 책, 야무르니간 놈이 하이지가 오차라서 인 올소로 놈이 일구르 으르니지 올 하릴지 예린 오르일을 주 어릴튼 소점 놈이 일구르기선 하릴지 하네. 자, 요리 기득만 홀 그속 임 때문에 요리 책 기득 홀니 놈 기지선 요리를 하다게 올 홀 히 그속 하린 식사 와서 비트너 홀 그 절절은 식사를 하다게 임볼 홀도 홀 이득 그속 때문에 밥을 먹다 그랬대 아이들한 хоол 이득. 밥을 하다 그랬래. 보다 지그니흐. 팀 보다 지그니흐. 아마 хоол хийх гэж байж болно. 밥을 만들다 гэх юм бол энэ болохоор хоол хийх гэсэн юм утгаар орж ирж байгаа тийм ээ. Тэгэхээр слонгцлны юри шикса паб гэдэг үгийн хойноо орж ирж байгаа үйл үгээсээ шалтгаалаад өөр өөр утгатай байж болох нэ гэдгийг чинь хараад өнгөрөө. За унших асуулт орж ирж байна. За 34-с 39-р асуулт болохоор өгөгдсөн дөрвөн хариулт дундаас энэ хаалтан тохирох үгийг нөхөж бичих ийм даалгавартай байгаа. За бид нэр эхлээд энэ загварыг нь харъя. За загвар дээр нь болохоор танорл мурумнида гэхэд хаалт нэгэд өл часнида гэсэн ийм үг гарч ирж байгаа. За тэгэхээр тано үг ямар нэгэн үг мэдэхгүй байна. Ямар нэг иймийг хайж байна гэсэн ийм үг орж ирж байна. За эхний хариулт нь болохоор ангион нүдний шил, хоёрт нь субаг дарвас, гуравт нь сажаган толивчиг, дөрөвт нь чигав хитвч төрөвч гэсэн үг гарч ирж байна тийм. За тано гэсэн үг гарч ирнэ. Тэгэхээр ямар нэгэн толивчгийн тухай толивчны хайжгааг толивчиг хайж үзэж байна гэсэн энэ утгаар нь авч үзэх нэ гэж. Тэгэхээр мэдээж танорл мөрмнида гэхэлэр ангион юм уу субаг аль эсвэл хитвч гэсэн иймэрхүү үгнүүд орж ирэхгүй ч үү гэдэг юм. Тэгэхээр зөв хариулт нь толивчиг байх нэ гэж. За тэгээд 34-р орё. Чон нь майкл юм да. Майкл юм да. Хүний нэр байна. Мигук гэчихэд вас юм да гинэ. За миний нэр майкл. Би бол майкл гэж байна тийм ээ. Мигук Америк ирсэн. За бид нэр доор хариулт нь болохоор тийм ялгын нөхцөлд орж ирж байна. Эхнийх нь нэрлэхийн тийялгын нөхцөл, хоёр дахь нь харьяалахын тийялгын нөхцөл, гурав дахь нь гарахын тийялгын нөхцөл, AS S гэсэн гарахын тийялгын нөхцөл, дөрөвт нь болохоор хамтрахын тийялгын нөхцөл орж ирсэн байна. За мэдээж энэ Америк хүний нэр гарч байна тийм ээ. А тэгээд хаанаас ирсэн бэ? Америкээс ирсэн гэд энэ зөвөрөлт нь 3 дугаар хариулт болж ирэх юм. Мигүгээс яваасна гэдэг юм тийм үү. Тэгэхээр бид нэр тийялгын нөхцөлийн тухай бас
мэдлэгэн гүнзгэрүүлэх ийм шаардлагатай юмаа гэж. 35 배가 고픕니다. 애합니다 гэж. 자, 기드 슬슬 байна гинэ. 그래서 нэг хайшаа чимний явсан гэсэн явж байна гэсэн ийм үйлбэр орж ирч байна тийм үү? Тэгэхээр өнөөнг банк шигтан гуанз үчээгүй шуудан ЮНЗ-аа жуулчны компани. За тэгэхээр гид зөөсөд хайшаа явах уу? Гид зөөсөөр банз руу явна гэж тийм үү? Тэгэхээр зөв хариулт нь шигтан гэсэн ийм хариулт нь зөв болж орж ирнэ. За 36 저는 사과 주스를 좋아합니다. 비 알림네 주스는 뚫었다. 팀이 사과 주스를 좋아합니다. 그래서 마십니다. 그네. 팀에서 오득수가 니그드그르큰 자주 단다 오르글드수가 허여튼 아마 마그드구이 팀이 꼬르튼 제일 함긴 아 두르튼설 아까 사이그슨 За энэ талаар дандаа дайвар өгнөд орж ирсэн байгааг таавах анзарч хаах. Тэгэхээр зөв хариулт нь сагва жусрал жуамнида цажуу машинида. Нэгдүгээр хариулт нь орж ирж байна. Тэгэхээр энэ бусад дайвар өгнөд тухай ойлголтыг бид нэр 37-р хичээлийн 2-р хичээлээс бас лавлаж үзэж болно. За 37 도서관입니다. 책이 아주 гэсэн ийм өгүүлбэр орж ирч байна тийм үү? 자, 그래서 номын сан. Энэ бол номын сан. Ном, маш гэдэг ингээд орхигдсан байна. За, бид нэр энэ дээр тэмдэг үйлдэл тохируулах хэрэгтэй. Нэгдүгээрх нь нольдсэнийда өргөн гэж тийм өргөн, мансэнийда олон, шипсэнийда амархан гинэ. Тийм ээ. Залбда, залбсэнийда гэдэг нь богино гэсэн үг шүү дээ, тийм ээ. Богино. За, тэгэхээр энэ дөрвөн хариулт дундаас дуусууганы чеги манта. Тийм үү? Номын сан ном олон байна гэсэн ийм хариулт нь зөв гэж бид нэр сонгох хэрэгтэй. За 38 길을 모릅니다. 자마 믿고 그네. 사람에게 хүнд хүнээс гэсэн үг тийм үү? За тэгэхээр бид нэр энэ дээр болохоор үйл үе тохируулан бичих хэрэгтэй. Эхнийх нь жуда жүмнида өгөн пальта памнида зарах худалдаалах гэсэн үг гэдэг юм зарж байна. За, гуравт нь болохоор нүрэ хамнида дуудуулах гэсэн үг байна. Дөрөвт нь болохоор мөрөвнида асууж байна, асууна гэсэн үг байна, тийм үү? Тэгэхээр кирэл мөрөвнида кэрэгу сарамэгэ мөрөвнида. За, замаа мэдхгүй хүнээс асууж байна гэд зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт болж орж ирэх нэ. За, сүүлийн асуулт 39 дугаар асуулт орж ирж байна. 동생의 결혼식입니다. 누구의 호름 그치 뭐 누구의 호름 벌쩍한 반 가족들이 함께 사진을 자 기르블리 흥야선 함께 쪼르가 그슨 이 오글브로 반 자 тэгэхээр 하루튼 болохоор ихнийх нь 만남이다 гэж байна тийм үү? 우울쯔ж байна гэсэн үг гарч ирж байна. Хоёрт нь 빌립니다. 제일지 авах гэсэн үг авах тийм үү? 제일지 авч байна. 찍습니다. 자, ямар нэгэн зүйлийг энэ зураг авах, дарах гэдэг үгээр болохоор жигда гэж үг орж ирдэг. Тэгэхээр сажин л жигда гэхэл зураг авахулна гэсэн үг тийм үү? За, бэвуда сурч байна. За, тэгэхээр сажин л жигда гэж үг гарах гэж байгаас энэ зөв хариулт нь 3 дахь хариулт болж орж ирж байна. За, бид нэр асуултуудаа бүгдийг үзэж дууслаа. За, эхлээд сонсож байгаатын 7-аас 10 дугаар асуултыг бид нэр цогтой үзсэн байгаа. За энд болохоор энэ харилцсан ярэ хаана өрнөж байна гэдгийг зөв тодорхойлох хариултыг өгөх ийм асуулт байлаа. За тэгэхээр энэ төрлийн асуултуудад хариулахдаа харилцсан ярэнд дэр гарч байгаа энэ тодорхой үг хэллэгүүдийг сайн сонсоод энэ хаана өрнөж байна, ямар орон байр гарч байна гэдгийг сайн сонсож хариулах нь зүйтэй юм аа. За хэлцүүний хувьд болохоор бид нэр урд өмнөх хичээл 37 энэ 41 47 дахь шалгалтын асуултуудыг хамт үзэж байхдаа хэлцүүний тодорхой мэдлэгийг олгосон учраас энэ удаа хэлцүүний мэдлэгийг өгсөнгөө. За, уншилтын 34-өөс 37 дугаар 34-өөс 39 дугаар асуултыг бид нэр цугтаа үзлээ. За, нэг текстээс хоёр төрлийн асуулт гарч байна. Эхнийх нь болохоор текстэнд байгаа энэ хаалтан дотор цохих үгийг нөхөж бичих. Хоёрт нь болохоор
тухайн текстээ агуулгатай ижил агуулгын хариултыг сонгох ийм хоёр асуулт байсан. За тэгэхээр бид нэр энэ асуултанд хариулахдаа тухайн текстийн ерөнхий агуулгыг нь зөв ойлгох хосоо гадна за холбох нөхцөл өгүүлбэрийн гишүүдийн зөв хэрэглээг хэрхэн сайн хийж чадж байна гэдгийг бидэн шалгаж байгаа учраас үүнтэй холбогдлоо мэдлэгийг гүнзгийрүүлэн цааш нь үзэх нь зүйтэй юм аа.